Силакс арьсыг залуужуулах үйлчилгээтэй ампул. Байгаль орчны бохирдлын нөлөө болон нас ахихын хэрээр арьсан дахь коллаген тасралтгүй багасч, бодисын солилцооны хүчин чадал буурч, арьсанд эрт түгжрэлтийн шинж тэмдэг үлдээдэг байна. Ногоон навч болон Швейцарын CRB үндэсний арьс арчилгааны судалгааны төвийн хамтарсан Ази эмэгтэйчүүдэд зориулсан өндөр чанартай хөгшрөлтийн эсрэг эмчилгээний бүтээгдэхүүн бол арьсыг залуужуулах үйлчилгээтэй ампул юм. Ампул нь арьс арчилгааны бүтээгдэхүүн дундаас эрчимтэй арчилгаа, өндөр өр нөлөө бүхий цэвэр орц найрлагатайгаараа арьсыг илүү сайн арчлан хамгаалах үйлчилгээ үзүүлдэг бөгөөд үр дүн нь бусдаас илүү байдаг нь гоо сайхандаа хайртай олон үйлчлүүлэгчдийн талархлыг хүлээж арьсны түргэн тусламж хэмээн нэрлэгдэх болсон юм. Ампул нь бие даасан вакуум бүхий шинэ сав баглаа боодолтой хэрэглэх бүрдээ нэг ампулыг хэрэглэнэ. Энэ нь үргэлж хамгийн шинэ огт ээж хэрэглэх боломж төдийгүй нэг удаагийн тун нь арьсанд хангалттай хэмжээний тусламж үйлчилгээг үзүүлдэг. Арьсны сулрал, үрчлээ, барзгар, өнгө аллалт зэрэг хөгшрөлтийн асуудлыг шийдэж тайвшруулахад зориулагдсан бөгөөд гоо сайхны бүтээгдэхүүний гол цөм өнөөгийн олон улсын хамгийн сүүлийн үеийн дэвшилтэт технологи болох Швейцарын CRB компанийн дэлхийд патентлагдсан технологийг ашигласан юм. Энэ нь шинэ үеийн ургамлын үүдэл хийсний технологи, тэнгисийн биотехнологийг хослуулж цэвэр ургамал болон далайгаас хамгийн шилдэг орцыг олборлож арьсанд хамгийн сайн тэжээл энергийг нэвчүүлдэг юм. Арьсыг залуужуулах үйлчилгээтэй ампул маань ургамлын үүдэл эсийг олборлох технологийг хэрэглэснээр арьсанд баялаг тэжээлийг өгч, уян хатан чанарыг сэргээж, чийгшлийг нэмэгдүүлж арьсанд амьдрах хүч олгодог. Арьсыг илүү булбаразиулан нарийнхан, гөлгөр, залуу гэрэлтсэн болгоно. Антарктидын далайн уураг ба далайн бичил биетний мөн чанар нь арьсны коллагены нийлэгчлэлтийг сайжруулж, арьсны ширхэгийн гэмтсэн уян хатан чанарыг сэргээж, арьсыг чангалж, бүрэн гүйцэд чийгшүүлж, залуу уян хатан царайг эргүүлэн өгнө. Өдөр бүр тасралтгүй тогтмол хэрэглэснээр арьсны эсийг илүү хүчтэй байлгаж, урт хугацаанд хамгаална. Арьсанд учруулж буй гадна орчны хор хөнөөлөөс үлдсэн олон жилийн ул мөрийг үгүй болгоно. Цаг хугацаа урсгал сүрж буй мэт хэмжээлшгүй гоо үзэсгэлэнгээ та хадгалаарай. Silax далайн цуглуулга цуврал. Энэхүү бүтээгдэхүүнийг Silax-ийн хамгийн сүүлийн үеийн арьс арчилгааны үзэл баримтлалын дагуу боловсруулсан бөгөөд арьсанд чигийг нөхөх, чигийг хадгалах, тэжээл өгч хамгаалах гэсэн тодорхой үндэслэлтэйгээр үйлдвэрлэгдсэн бүтээгдэхүүн юм. Гадаад орчны өдөөлт, автомат агааржуулагчтай орчинд удаан хугацаагаар байх нь бидний арьс чигийг ихээхэн алдагдалд оруулж, хуурайшиж, нарийн үрчлээс аажмаар үүсдэг бөгөөд хамгийн чухал нь арьсны дерма давхаргын гиалуроны хүчлийн хэмжээ жилээс жилд буурахад хүргэдэг байна. Гиалуроны хүчил нь арьсан дахь хамгийн том байгалийн ус чигийн нөөц юм. Арьс чигээ хадгалж чадахгүй их хэмжээгээр чигээ алдах нь арьсыг чийгшлийн хумсдалд нэрвэгдүүлэх үндэс болдог. Тиймээс бид асуудлыг үндсээр нь шийдэх ёстой. Далайн чийгшүүлэг цувралын арьс арчилгааны алхам бүр нь арьсны чигийг нөхөх, чигийг хадгалах бөгөөд гол найрлагын үр нөлөө нь чигээр хангах юм. Бүтээгдэхүүн хэрэглэх алхам бүрт арьсны давхарга бүрийг урт хугацаанд гүн чийгшүүлнэ. Далайн цуглуулга чийгшүүлэг цуврал нь олборлох дэвшилтэт технологи ашиглан байгалийн тремела цагаан мөгнөөс жижиг молекулын тремела полисахарид огь гаргаж авсан ба энэ нь хүний гиалуроны хүчилтэй маш ойролцоо бөгөөд арьсанд маш амархан шингэх чадвартай учир арьсны дерма давхаргад гүн нэвтэрч гиалуроны хүчлийг нэмж чийгшүүлж чигийг түгжиж чигээр дүүрэн уян хатан арьсны залуу байдлыг бэлэглэнэ. Бүтээгдэхүүн нь арьсны өөрийн үндсэн чийгшүүлэх мөн чанарыг сэргээн арчлах боломжийг олгодог бөгөөд тодорхой үе шаттайгаар хослуулан хэрэглэснээр гүн давхаргыг чийгшүүлж арьс удаан хугацаанд чийгээ хадгална. Арьсанд ус байх нь чиглэг тунгалаг байлгадаг бөгөөд дахин цэвэр байгалийн ургамлын пептидээр нэмэлт тэжээл өгснөөр ус чигийн дутагдлаас үүссэн хялгасан үрчлээг маш хурдтай тэнийлгэн арьсыг улам бүр гэрэлтүүлэн залуужуулдаг. Сонгодог хэмээх бэлгийн боодол нь танд нэг дор арьс арчилгааны бүрэн иж бүрлийг өгөхөөс гадна дотно найздаа өгөх шилдэг бэлгийн багц болж чадна. Өдөр бүхэн хийх энгийн алхмаар эрүүл сайхан арьстай болоход хялбар боллоо. Ампултай хамт хэрэглэвэл илүү сайн үр дүн өгөх болно. Silax хэлбэржүүлэн чангалах маск. Хүн бүртээ заавал хуваалцах онцгой бүтээгдэхүүн бол Silax өндөр үр дүнтэй хөгшрөлийн эсрэг нүүрний маск юм. Швейцарын CRB компаниас 3 жилийн хүчин чармаалттайгаар шинээр боловсруулж зохион бүтээсэн байна. Арьс арчилгаан бол микропластик функц нь хамтдаа бүх насныхны бүх төрлийн арьс арчилгааны хэрэгцээ шаардлагыг хангасан байна. Японд патентлагдсан давхар маск нь нүүрэнд хэсэгчлэн даралт өгч контурыг чангалж нүүрийг хэлбэрт оруулдаг. Энэхүү маскны зах зээл дээрх худалдан авалт нь огцом нэмэгдэж хэрэглэгчдийг урам зоригтойгоор өдөөж байгаагийн шалтгаан нь түүний патентлагдсан өвөрмөц уян хатан давхар бүтцэд байгаа юм. Ердийн маск нь нэг давхаргатай байдаг бөгөөд зөвхөн нэг үйлчилгээ үзүүлэх боломжтой бол залуужуулах чангалах маскны давхар тус бүр нь өөр өөрийн гэсэн үйлчилгээ үзүүлдэг байна. Дотор давхарга нь өргөгч наалдамхай соронзон шиг ба арьсыг амрааж давхар эрүүг арилгах боломжийг олгодог байна. Аюулгүй хэмжээнээс хэд дахин давсан байдаг байна. Кариж далайн замагтай шүдний оо. Далайн замгаар Silax хэлбэржүүлэх чангалах маскны гурван давуу тал. Маш амархан шингэдэг. Маск нь баялаг орц найрлагатай. Масканд агуулагдах охь дээжийн дийлэнх нь жижиг молекулын найрлагатай ба шим тэжээлийг амархан шингээж өгдөг байна. Нөхөн сэргээх үйлчилгээтэй. Маскан дахь охь дээж нь хөгшрөлтийн эсрэг найрлагатай тэдгээр жижиг өвчлээг дээд зэргээр тэнийлгэж чангалах үйлчилгээг үзүүлдэг байна. Мөн арьсны бүтцийг хэвийн болгоно. Патентлагдсан хоёр давхар маскны физик зарчим нь нүүрний хэлбэрийг үр дүнтэй чангалан өргөж нүүрний шугамыг илүү залуу харагдуулна. Арьсны арчилгаа микро бүтцийг бүхэлд нь нэг багцад багтаасан маскыг нэн даруй хэрэглэж үзээрэй. Silax хэлбэржүүлэн чангалах маск. Courage сэнгэнсэн далайн замагтай шүдний оо. Сэнгэнсэн далайн ургамалтай футоргүй шүдний оо нь таны өдөр бүр зайлшгүй хэрэглэх бүтээгдэхүүн болох нь эргэлзээгүй. Энэхүү шүдний оо нь Green Leaf технологи группээс насанд хүрэгчдэд зориулан гаргасан фтор агуулаагүй шүдний оо юм. Фторын тухай ярихад ихэнх хэрэглэгчид сайн ойлголтгүй байдаг. Хөрс усны бохирдол улам бүр хүндэрч байгаа тул хүний бие махбод фторидын хэт их хэрэглээнээс болж фторидын архаг хордлогод хүргэдэг. Эхний үе шатанд хамгийн түгээмэл бөгөөд ноцтой шинж тэмдэг бол ясны буруу ургалт буюу шүдний гажийн өөрчлөлт юм. Өсвөр насныхны хувьд шүд нь аажмаар өнгөө алдаж, нимгэрч, цуурч, пааланд согог илэрдэг байна. Фторыг ихэнхдээ зах зээлд худалдаалагддаг насанд хүрэгчдийн шүдний оонд нэмдэг байна. Бага хэмжээний фторид нь шүдийг кальцийн хүчил тэсвэртэй байдлыг нэмэгдүүлж, яс шүдийг бэхжүүлж, шүд цоорох өвчнөөс урьдчилан сэргийлдэг. Гэсэн хэдий ч бидний өдөр тутмын амьдралд фтор элбэг байдаг. Өдөрт хүний хэрэглэх хамгийн бага аюулгүй хэмжээнээс хэд дахин давсан байна. Courage сэнгэнсэн далайн замагтай шүдний оо. Далайн замгаар шүдний оон дахь фторыг орлуулсан нь шүд цоорох өвчнөөс урьдчилан сэргийлж, бактери үржих, буйлнаас цус шүүрэх, улайж хавдах гэх мэт өвчлөлтийг бууруулахад тусалдаг. Сэнгэнсэн далайн замагтай шүдний оонд байгалийн цэвэр чихэр өвсний хандив нэмж өгсөн. Энэ нь буйлыг тайвшруулах үйлчилгээтэй бөгөөд буйл эдэгдэх өвчний гаралтыг бууруулж, гингивит өвчнөөс урьдчилан сэргийлнэ. Мөн сэнгэнсэн гаа нь амьсгалыг удаан хугацаанд шинэлэг байлгадаг байна. Сав баглаа боолын загвараас эхлээд эргономик хавтгайтайг нь босоогоор байрлуулах боломжийг олгодог тул зай эзэлдэггүй. Харшлын эсрэг, үрэвслийн эсрэг нөлөөтэй байдаг ба нэг ширхэг шар буурцагны хэмжээтэй оогоор шүдээ амархан угааж амны хөндийн эрүүл мэндээ сахин хамгаалаарай. Courage сэнгэнсэн далайн замагтай шүдний оо. Та нэг л удаа хэрэглээд үз. Хүүхэд бүр хөөрхөн сахиусан тэнгэр бөгөөд Courage нялх хүүхдийн нойтон салфетка нь хүүхдийн өсөлтөд тусгаалan бүтээгдсэн бүтээгдэхүүн юм. Нялх хүүхдийн арьсны зузаан нь насан туршидтын арьсны зөвхөн 1-тэй тэнцдэг тул зөвхөн хамгаалах нимгэн давхаргатай байдаг. Тиймээс гадны өдөөлт өрөлтийн улмаас амархан гэмтдэг. Харшлын болон хортой бодисны хариу урвал бас илүү хүчтэй мэдрэгддэг. Тиймээс хүүхдийнхээ арьсыг цэвэрлэхдээ байгалийн аюулгүй зөөлөн цочрол багатай бүтээгдэхүүнийг сонгоорой. Courage нялх хүүхдийн арьс арчилгааны нойтон салфеткийг байгалийн гар хийцийн дааван утсаар хийдгээрээ онцлогтой. Хөрөхөд зөөлөн арьсанд ээлтэй, уян хатан маш сайн усыг шингээдэг. Зах зээл дээрх зарим нойтон салфеткийг чанар муутай хүн утсаар хийдэг учраас хөрөхөд зузаан ширүүн бөгөөд нялх хүүхдийн эмзэг арьсанд гэмтэл цочрлыг үүсгэдэг. Харин Courage хүүхдийн цэвэрлэх салфетк нь тэдгээрээс тэс өөр юм. Нялх хүүхдийн арьс өөрийгөө хамгаалах чадвар багатай. Бактерийн халдварт мэдрэмтгий байдаг ба зах зээл дээрх олон нойтон алчууранд үрэвслийн эсрэг найрлага гэгддэг этилийн спиртийг агуулдаг байна. Нярай хүүхдийн судалгааны мэргэжилтнүүд хэлэхдээ этилийн спиртийн бага концентрац нь арьсанд хүнд түлэгдэлт, улаалт, загатнах шалтгаан болдог хэмээн тайлбарладаг. Courage хүүхдийн цэвэрлэх алчуур нь байгалийн гаралтай, цэвэр ургамлын жортой. Эмийн зэрэгтэй EDI ариутгасан ус хэрэглэсэн спиртгүй, элдэв үнэртүүлэгчгүй, маш зөөлөн шинж чанартай тул цочроохгүй. Энэ нь нялх хүүхдийг цэвэрлэж байх үед арьсыг чигшүүлж, арьсны хамгаалтыг сайжруулж, хүүхдийг эрүүл тохь тухтай байлгана. Мөн том савлгаа нь хэмнэлттэй удаан хэрэглэгдэх бөгөөд татаж гаргахад хялбар байхаар савлагдсан. Давхар битүүмжлэлтэй чийг алдахгүй, хатахгүй. Нялх хүүхдэд илүү таатай, ээжид илүү аз жаргалтай байдлыг Courage нойтон салфетик бэлэглэнэ. iLife ариун цэврийн хэрэглэл. Мэргэжилтнүүд эмэгтэйчүүдийн нүхэн үржихүйн өвчин нь өдөр тутмын арчилгаа, сарын тэмдгийн үеийн арчилгаа, ариун цэврийн хэрэглэлээ буруу сонгодогтой нягт холбоотой байдаг гэж мэдээлжээ. Эмэгтэй хүний амьдралын 35-аас 40 жилийн хугацаанд сарын тэмдгийн мөчлөгийн үе байдаг байна. Сарын тэмдгийн мөчлөгийн үед дархлаа суларч, эмэгтэй хүний хувийн нууц орчин нь бактерийн халдварт илүү мэдрэмтгий болдог бөгөөд санамсаргүй байдлаар нүхэн үржихүйтэй холбоотой өвчин үүсдэг байна. Хэрэв та сарын тэмдгийн үеэр чанар муутай ариун цэврийн хэрэглэлийг сонговол тааламжгүй байдлыг нэмэгдүүлж анхны эмзэг байдал улам ноцтой болгож болзошгүй байдаг юм байна. Ногоон навч групп нь эмэгтэйчүүдийг халамжлах, эмэгтэйчүүдийн эрүүл мэндийг сахин хамгаалах, эмэгтэйчүүдийн сувилах хэрэгцээг хангах зорилготой бөгөөд энэ салбарын хамгийн түшиглэдэг технологийг шинжлэх ухаантай хослуулан соронзтой iLife ариун цэврийн хэрэглэлийг боловсруулж зах зээлд нэвтрүүлсэн юм. Huangdi Neijing Хятадын сонгодог бүтээлүүдэд хүний биеийн соронзон чанар нь эрүүл мэндийг тэтгэж амьдралыг уртасгаж чаддаг гэжээ. Хүн дэлхийн соронзон оронд үргэлж байдаг нь хүний бие биологийн соронзон орны өөрчлөлтөд ороход хүргэдэг байна. Эдгээр онолоор дамжуулан соронзон цахилгаан чипийн дизайныг боловсруулж, соронзон хүч, сөрөг ион, хэт ягаан туяаг чипэнд ухаалгаар суулгаж, дараа нь гол цөмийг ариун цэврийн хэрэглэлд байрлуулсан бөгөөд энэ нь сарын тэмдгийн үед өөр өөр нөлөөг үзүүлдэг юм байна. Эмэгтэй хүний хувийн нууцлаг орчны онцлог нь сарын тэмдгийн үеэр илүү онцгой чиг ялгаруулж, бүгчим халуун болж бактерийн халдвар үүсгэхэд хялбар болдог байна. Анагаах ухааны ертөнцид сөрөг ионууд нь өвчний бактерийг устгаж, агаарыг цэвэршүүлэх бөгөөд бие махбодын биологийн соронзон орны урсгал цусны эргэлтийг сайжруулах хэрэгсэл болох нь тогтоогдсон байна. Тиймээс сөрөг ионууд нь агааргүйтэн бактерийн өсөлтийг дарангуйлахад тусалдаг. Хэт улаан туяа нь хүний бичил бидний эргэлтийг идэвхжүүлж, сарын тэмдгийн үед таагүй мэдрэмжийг намдааж өгдөг. iLife соронзтой ариун цэврийн хэрэглэл энэ салбарт хамгийн тэвчэлдэт 8 давхар бүтэц бүхий загварыг нэвтрүүлсэн бөгөөд өндөр технологийн шинэлэг материалаар дотор давхаргуудыг хийсэн байна. Өвөрмөц найдвартай битүүмжлэгдсэн сав бодлоо бодолтой, аюулгүй, байгаль орчинд ээлтэй, удаан эдлгээтэй, нээх хахад хялбар төдийгүй, чийгэнт тэсвэртэй, бактерийн эсрэг, бохирдлын эсрэг бөгөөд ширхэг бүр нь цэвэр аюулгүй савлагдсан байна. Супер шингээгч юүлүүр хэлбэртэй цорхоо нь усыг илүү хурдан шингээж хальж урсахын эсрэг үйлчилгээтэй. Ариун цэврийн хэрэглэл нь маш сайн бүрэн амьсгалахад тусалж хуурай дотно орчныг бүрдүүлдэг. iLife ариун цэврийн хэрэглэл нь илүү тогтвортой байлгаа зогсохгүй, эрүүл амьдралыг бий болгож сэтгэл санааг тань аз жаргалтай байх боломжийг олгох болно. iLife ариун цэврийн хэрэглэл энэ бол таныг хайрладаг дотны сэвлэгч юм. Courage хулсан салфетик. Нэг хүний цаасны хэрэглээний дундаж хэмжээнд жилд хичнээн модыг тайран унагаах шаардлагатай байдаг талаар та бодож үзэж байсан уу? Өдөр тутмын амьдралд цаасны хэрэглээ дийлэнх хувийг эзэлж байна. Бид хоол идэх үедээ, гараа угаах үедээ, ариун цэврийн өрөөнд, гадагш гарахдаа гэх мэтээр амьдралын өдөр тутамд цаасыг тогтмол хэрэглэдэг. Ой модыг их хэмжээгээр тайрч огтлох нь байгаль орчинд ноцтой сөрөл учруулж, байгалийн гамшигт нэрэгдүүлэх аюул үүсэж байна. Цаас үйлдвэрлэх технологийг хөгжүүлснээр орчин үед хулсан шилэн цаас бий болсон төдийгүй энэ нь гэр бүлийн амьдралын цаасны хэрэглээн дэх түүхэн шинэ хувьсгалт бүтээгдэхүүн болж чадсан юм. Хулс нь богино өсөлтийн мөчлөгтэй бөгөөд үүнийг жилд тасралтгүй ашиглах боломжтой ургамал юм. Ай модны хорогдлыг бууруулж байгаль орчинд үзүүлэх хохирлыг багасгахад хамгийн чухал зүйл бол хулсны шилэн цаас ашиглах юм. Үйлдвэрлэлийн явц дунд хулсны анхны шинж чанар бүрэн ашиглагдаж боловсруулалтыг эрс багасгасан нь цаасны үйлдвэрлэлээс үүссэн бохирдлыг улам бүр бууруулдаг. Тиймээс хэрэглэгчдэд өдөр тутмын амьдралдаа хулсан цаас сонгохыг уриалж байна. Байгаль орчноо хамгаалах нь бидний үүрэг хариуцлага юм. Карич хулсан цаас, хулсан шилэн эсийг удаан хугацааны туршид өндөр температурт ариутгасны дараа экологийн цэвэршүүлэг технологийг ашиглан хулсны шилний анхны өнгийг хадгалж, хулсны шилэн уртын тэнцвэрийг хадгалж, цаасны хөвөн зөөлөн боловч бат бөх болгож өгдөг байна. Давтан хийвэл тоос шороо тоосгүй, цайруулагч бодис хэрэглэдэггүй, хлорид ион, флуоресцент бодис гэх мэт химийн хортой бодис агуулагддаггүй, хамрын салст амьсгалын замын цочрол гэмтлийг бууруулдаг тул байгаль орчинд ээлтэй эрүүл бүтээгдэхүүн юм. Мөн нэмэлт 3 давхаргын зузаан загвартай. Энэ нь ус шингээх маш сайн чадвартай тул нойтон хуурай аль хэлбэрээр нь ч ашиглах боломжтой. Нойтон үед амархан үүрч бутрахгүй. Мөн нойтон алчуур болгон ашиглаж болно. Хулсан эслэг нь байгалийн бактериостатик бодис болох байгалийн хулсан висмутын найрлагыг агуулдаг. Энэ нь ариутгах, хажиг шавжнаас урьдчилан сэргийлэх үйлчилгээтэй тул маш аюулгүй эрүүл мэндэд тустай юм. Иймээс бид хэрэглэгчдэд илүү олон төрлийн сонголт хийх боломжийг боловсруулсан. Үүнд гарын салфетик, голтой голгүй ариун цэврийн цаас, гал тогооны салфетик гэх мэт бүх төрлийг санал болгож байна. Нэг ширхэг жижиг хулсан салфетик нь бидний амьдрал дахь хайрыг илтгэж байна. Эх дэлхий байгаль орчноо хамгаалах хариуцлага нь хувь хүнээс эхэлдэг. Амьдралыг хайрлая хулсан цаас. Кардли олон үйлчилгээтэй электролиттэй ус. Өдөр тутмын амьдрал хувь хүнээс гэр рүү шилжиж байдаг. Гэр ахуйн эд зүйлс Кардли илүү их хэрэгцээгээ хангана. Кардли олон эффекттэй электролиттэй ус. Энэ бол цэвэр байдлын шинэ ирмэн үеийг бий болгодог цоо шинэ бүтээгдэхүүн юм. Энэ нь маш гайхалтай, өвөрмөц физик шинж чанартай бөгөөд ямар ч химийн найрлагагүй. Том молекулыг жижиг молекулын бүтцэд хувиргах зорилгоор Японд патентлагдсан тоног төхөөрөмж электролизийн технологийг ашигласан. Усыг макромолекулаас жижиг молекулын бүтэц болгон өөрчилсөн нь гал тогооны тосыг цэвэрлэх чадвартай. Жимс хүнсний ногооны гадаргуу дээрх пестицидийн үлдэгдлийг устгаж, бүр хүүрлийг үгүй болгож, формальдегидийг шингээж үнэрийг арилгадаг. Энэ нь цаг хугацаа хэмнэх, хөдөлмөр хэмнэх, ус хэмнэх бөгөөд аюулгүй, байгаль орчинд ээлтэй, бохирдолгүй цэвэрлэгээний чанартай бүтээгдэхүүн юм. Кардли олон эффекттэй электролиттэй усны хүчирхэг шинж чанарыг авч үзье. Нэгдүгээрт тосыг цэвэрлэнэ. Электролиттэй ус нь жижиг молекулын төлөвт байдаг тул олон эффекттэй электролиттэй усыг бохир гадаргуун дээр цацдаг. Жижиг молекулын бүрэлдэхүүн хэсгүүд бохирдлын цонхоор нэвчин орж тухайн гадаргуугаас бохирдлыг ялгаж салгадаг. Зөлгүүрээр зөөлөн арчиж цэвэрлэнэ. Туршилтаар тосыг арилгах чадвар нь улсын стандартаас хамаагүй илүү тогтоогдсон. Хоёрдугаарт жимс хүнсний ногооны гадаргуу дээрх пестицидийн үлдэгдлийг устгана. Тарих ургуулах явцад хортонтой тэмцэхийн тулд хортон шавж устгах бодис хэрэглэдгийг ихэнх пестицид нь тослог бөгөөд хүчтэй наалддаг тул түүнийг ердийн крантны усаар цэвэрлэж устгаж чаддаггүй. Тиймээс өдөр бүр иддэг жимс хүнсний ногооны гадаргуу дээр олон тооны пестицидийн үлдэгдэл байдаг байна. Бага хэмжээний пестицидийн үлдэгдэл ч гэсэн хүний биед ихээхэн хор хөнөөл учруулж болзошгүй. Бага хэмжээний пестицидийн үлдэгдэл ч гэсэн хүний биед ихээхэн хор хөнөөл учруулж болзошгүй бөгөөд хүний биед аажмаар хуримтлагддаг байна. Хэрэв та удаан хугацааны турш хэт их идвэл хүний биеийн дархлааны систем, хоол боловсруулах эрхтний системд гэмтэл учруулж элэгний ачааллыг нэмэгдүүлдэг байна. Мөн хараа сонсголд нөлөөлж янз бүрийн архаг өвчин, хүнд өвчнийг үүсгэдэг нөхцөл болдог байна. Гуравдугаарт бактери устгах. Кардли олон эффекттэй электролиттэй усны pH нь 13.1 бөгөөд шүлтлэг байдаг бөгөөд бактерийн вирусын амьдрах орчныг устгадаг тул гэрийн орчинд цацаж болно. Бактерийн нөхөн өржихгүй устган дарангуйлах үүргийг биелүүлнэ. Туршилтаар Кардли олон эффекттэй электролиттэй ус нь бүдүүн гэдэсний савханзар бактери ба бактерийг дарангуйлах үзүүлэлт 99% ба устгах үзүүлэлт 90%-аас их юм. Гэрийнхээ гал тогоо хөргөгч, бие засах газар, гэрийн хувцас, хүүхдийн тоглоомыг ариутгах нь илүү хялбар бөгөөд илүү үр дүнтэй боллоо. Гэр бүлийнхээ аюулгүй байдлыг үргэлж хамгаалаарай. Гэрийн орчинд бид элдэв үнрээс болж зов чаналах тохиолдол бий. Жишээлбэл ариун цэврийн өрөө, гутлын шүүгээ, гал тогооны өрөөний ус зайлуулах хоолой нь зарим эвгүй үнрийг гаргадаг. Энэ нь гэр бүлийн гишүүдэд эрүүл мэндийн асуудал үүсгэдэг байна. Калий эффекттэй электролиттэй ус нь эвгүй үнрийг арилгахад тусалдаг бөгөөд таны гэрийн орчныг цэвэр, илүү эрүүл болгодог. Калий электролиттэй усны функцийг ойлгосноор бид гэр ахуйн үр дүнтэй цэвэрлэгээ хийх чадварыг дахин нэг удаа баталж чадлаа. Таны гал тогооны өрөөний хэншүү сорогч, хийн зуух, ширээ, богино долгионы зуух, шарх зуух гэх мэт хөргөгч, телевизэр, утас гэх мэт хэрэгслийг халдваргүйжүүлнэ, ариутгана, үнрийг арилгана. Угаалгын өрөө бие засах газрыг цэвэрлэхэд хэрэглэж таны гэрийг илүү энгийн, илүү эрүүл болгож чаддаг. iLife олон эффект бүхий угаалгын шингэн. Энэхүү онцгой бүтээгдэхүүн нь цэвэр байгалийн гаралтай, өндөр үр дүнтэй, идэвхтэй угаалгын нунтаг агуулсан учраас хувцсны олон төрлийн толбыг арилгана. Байгалийн ургамлаар цэвэрлэх томьёог ашиглаж өндөр үр дүнтэй, идэвхтэй угаалгын нунтаг нэмсэн учир ариутгана, төрөл бүрийн хувцсны толбыг арилгана, амархан хөөсөрч хялбар зайлагдана. Зөөлөн байгалийн найрлага нь таны гарыг гэмтээхгүй, хувцсыг ч мөн гэмтээхгүй. Үр ашигтай, байгаль орчинд ээлтэй. Мөн машинаар угаах, гараар угаахад аль алинд нь хэрэглэж болдгоороо давуу талтай. Байгалийн сул хүчин томьёо нь хүний арьсны гадаргын pH-тай ойролцоо учир хувцсны гадаргуу дээр шүлтлэг үлдэгдэл үлдээхгүй тул хүний арьсны гадаргуугийн сул хүчиллэг орчныг гэмтээхгүй. Энэхүү нунтгаар угаасан хувцсыг өмсөхөд сайхан мэдрэмж төрдөг, илүү тохь тухтай байдаг тул хүүхэд эмэгтэйчүүдийн дотуур хувцсыг угаахад ашиглаж түүндээ сэтгэл ханамжтай байж болно. Зах зээл дээрх олон угаалгын бүтээгдэхүүн цайруулах, өнгө оруулах, үр нөлөөг сайжруулахын тулд флуоресцент цайруулагч бодисыг ихэвчлэн нэмсэн байдаг. Гэтэл эрдэм шинжилгээний туршилтаар флуоресцент цайруулагч бодисыг хүний биед шингэсний дараа амархан задардаггүй болохыг тогтоосон байна. Хүний биед агуулагдах уургийн нэгдэл нь шархыг эдгээхэд саад болдог бөгөөд элэгний ферментийн задарлаар элэгний ачааллыг улам хүндрүүлж болзошгүй юм. Эмнэлзүйн клиник туршилтаар флуоресцент бодисууд эсийн хэлбэлзэл, флуоресцент цайруулагч бодисыг хэт их нөлөөллийг бий болгодог ба энэ нь хорт хавдар үүсгэгч хүчин зүйлүүд болдог байна. iLife олон эффект бүхий угаалгын нунтаг ямар ч флуоресцент цайруулагч бодис оруулаагүй болно. Гэр бүлийнхээ аюулгүй байдал, эрүүл мэндийг илүү сайн хамгаалахын тулд угаах далд аюулаас зайлсхийх хэрэгтэй. Энэ бол таны амьдрал дахь хамгийн сайн угаалгын шингэний сонголт юм. Ногоон навчны технологийн групп нь Born for Beauty корпорацийн зарчмыг баримталж, шинжлэх ухаан, технологи, авьяас чадварын хүч чадлыг тасралтгүй бэхжүүлж байна. Өндөр зэрэглэлийн технологи, дэвшилтэт тоног төхөөрөмж, гайхалтай авьяас чадвар чанарыг хэрэглэгчдэд зориулсан бодит үнэтэй өдөр тутмын бүтээгдэхүүн болон ногоон навчны амьдралд хэрэгцээтэй бүтээгдэхүүнүүдээр дамжуулан хэдэн зуун сая гэр бүл аз жаргалтай амьдралын шинэ туршлагыг эдлэх болтугай. Ногоон навч үйлдвэрлэсэн бол шилдэг бүтээл байх болно.